Тэгсэн. Тийм ээ. Наада. Энэ нөгөө юу нэр дуудах болов уу гэж асуух гэж байна. Юунд дээр? Нэрэн дээр. За яаж? Нөгөө онд хийвч юм уу? Хийвч байгаа юм байна. Хөөе юу ди тэрийн төлөвлөгөөд тэгээд шинэ зэрэгт дуулах болов. За яста. Хитэнд хитэнд. Яна би би тоглолттой энэ тоглолтын бэлтгэл ажил гээд дахиад өгдөг. Холбогдоод авахгүй. Ээ гоч гисэн маа. Дорнтоо. Чи. Энийд нааша гарч ирээд сууч очтой чи. Ямар амар итгэвтэй би чи чата. Тана киноныхан л ингэж нуугдж муугддаг байт юм. Киноныхан. Ага. Эхлээд хоорондоо сонирхолтой зам өнгөндөг нээж байна. Сүлэвэн аз эмэ дүүцэн.